Би будаа тарьж загас барьж чаддаггүй. Бид бас нөхөр болох хүнээ оба биш ээ. Ахаа гэж дууддаггүй. Би газран шилгээдгүй, галт уулан дэлбэрдэггүй, цунами болдоггүй, цул газар амьдардаг хүн. Ай жижиг зүйлгүйгээр цагаан сараа тэмдэглэдэг ардчилсан парламенттай Монгол хүн. Одоо би гадаад паспорттой болсон. Гэхдээ би мориороо евро бороогүй. Онгоцоор л хоёр удаа нисээд ирсэн. Би манжуудад дөмлөглөж, чекистүүдэд буудуулж, Сталины шоронд хатаагцсан ч хөхөөгүй Монголын хөхөө 39 хүйтэн цан татуулсан гудамж, хөвсгөлийн ууланд, сэлэнгийн хөвөөнд зан болсон засагтай зав зарлаж, өл халзан талбай дээр өлсгөлөн зарлаж, нэхэхийн үлгэр биш. Нийслэлийн чулуун шалан дээр нулимсгүй уйлж, шүлсгүй хатаж, ардчлалыг төрүүлсэн Монгол хүн. Би Монголоо мартаж, орон бүхний пролетар болоогүй. Би коммунистуудаас мөнхийн цааз авсан эзэн Чингисээ Монголынхоо түүхэнд буцааж өгсөн ардчилалтай монгол хүн. Би улаан гал сүмтэйгээ ламтайгаа шатсан газар нутгаа малтайгаа ард түмэндээ эргүүлж барьсан ардчилсан монгол. Өрөөлийн дарамтнаас салж өөрийн толгой мэдэлтэй тусгаар улсыг байгуулсан би ардчилал эх орноо би дэлхийн хамгийн ардчилсан улс болно гэдэгт итгэдэг. Миний янз хөх Монголын үдэн мэлмий ялгарах талын цалин цагаан туурхтан цасан дээр гаргах мөртөө цаасан дээр бичих нэртэй төрөө би өөрөө сонгодог. Тийм ээ. Би ард түмний элч. Би ардчилалтай хөө. Намайг Амраа гэдэг. Цэцгийн толгой тасддаггүй үртэй. Цэцгийн толгойг авдаггүй. Төртөө байхыг би хүсдэг.